Сайн байцгаана уу, би Дэлгэн байна. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Яг одоо энэ мөчид би цоо шинхэн нэг утсыг unboxing хийж үзүүлэх гэж байна. Энэ бол Huawei Mate 20 Pro гэсэн гайхалтай утас байгаа. Бичлэгийн төгсгөлд уралдаан байгаа та бүхэн дуустал нь үзээрэй. Шинэ гайхалтай утасны төсвөлүүд маш олноороо гарах болсон шүү дээ. Тэгвэл Huawei энэ утасны чухал үзүүлэлтүүдийн нэг онцлог нь вирусаар бусад утсуудыг цэнгэлдэг болсон байна. За одоо ингээд хэдүүлээ шинэ утсаа задлацгаая. Вау, энэ өнгө нь яасан гоё юм бэ? Мараад нөгөө өнгө байна. Дэлгэцэн тэгээд маш том харагдаж байна. Та бүхэн харж байгаа. За ингээд хэдүүлээ энэ гайхалтай утсаа асааж үзье. За тэгээ асаж явах хооронд бол би та бүхэндээ хайрсан дотор юу байгааг танилцуулъя гэж бодож байна. Хэцүү. За мэдээж чихвч байна. За USB байна. Ингэхчийн шуу адаптер байна. Мөн хувирагч байж байна. За энэ талд нь юу байгааг бигээ сонирхъя. Энэ сайхан нууцлаг хар дугтуу байна. Дотор нь вау. Дотроо гэртэйг байна. Утсан шинэ утас ер нь ийм гэртэйгээ ирж ирснийг би анх удаага ер нь харж байна. Гайхалтай. Шинэ гэр байна. Мөн одоо заавар ном, баталгааны зааврууд гэх мэтлэн бичиг баримтууд нь байна. Мөн энд SIM онгойлгогч юм байж байна. За ингээд утас маань асчлаа. За ингээд утас маань асаад дэлгэцэн хахад вау энэ өнгө. Тэгээд дэлгэцэн маш том, та бүхэн хардаа ийм том. Дээрээс нь өнгөний ялгарал гайхалтай. Бас супер харагдаж байна. За миний хувьд хамгийн түрүүнд энэ утасны камерыг маш их чухалчилж үздэг байгаа. Магадгүй бусад бүсгүүчүүд маань бас танд нийлэх байх гэж миний бодож байна. Тэгээд хамгийн түрүүнд гайхалтай энэ шинэ утасныхаа камерыг та бүхний танилцуулъя гэж бодлоо. За утасны арын хэсэгт бол 3 линзтэй 40, 20, 8 мегапикселээс бүрдсэн хамгийн өндөр чадамжтай камерууд байрлсан байна. Селфиний буюу утасны урд байрших камерын хувьд бол 24 мегапикселийн чадамжтай камера. Тэгэхээр ардаа гурвалсан линзтэй, урдаа 24 мегапикселийн камертай. Тэгэхээр таны зураг бол хамгийн чанартай, өнгө будын нэвтрэлжтэй, хамгийн супер зураг гарах нэ. За ингээд та бүхэндээ би селфи хийж үзүүлье гэж бодож байна. Вау, миний селфинууд бол маш гоё гарсан байна. Тэгэхээр та бүхэн ч гэсэн энэ утсыг аваа селфи хийхэд бол хизээч харамсахгүй гэж итгэж байна. За ингээд та бүхэндээ утасныхаа дараах өөр үзүүлэлтүүдийг танилцуулъя гэж бодож байна. За тэгэхээр аливаа утасны хамгийн чухал үзүүлэлтүүдийн нэг бол яахын аргагүй багтаамж нэдэг. Тэгэхээр энэ утас бол 128 ГБ-ийн багтаамжтай. Тэгэхээр та бүхэн хүссэн зураг, видео, дуу хөгжмөө одоо хадгалаад хүснээр бол хэрэглээд авах боломжтой юм байна. Мөн энэ утас нь 6 ГБ RAM одоо санах батай юм байна. Тэгэхээр та бүхэн хамгийн хурдтайгаар одоо гацалтгүй одоо энэ үйлдвэрлэлийн систем бол хэрэглэх боломжтой гэсэн үг юм байна. За батарейны хувьд гэх юм бол 4200 мАh-ийн багтаамжтай гэсэн үг. Тэгэхээр идэвхтэй хэрэглээний үед бол та 24 цаг буюу нэг өдрийн туршид ямар ч санаа зовлтгүй та гадуур дотор ажиллаа амжуулаад явж болох нь. Утасны security-гийн хувьд бол 3D нүүр таних технологитой учраас зөвхөн та байж, зөвхөн таны царайгаар утас нээтгэд бол хамгийн safety утас байх нэ. За ингээд та бүхэндээ Huawei Mate 20 Pro гэсэн утсыг танилцууллаа. Та бүхэн гайхалтай утсыг авахыг хүсэх юм бол албан ёсны эрхтэйгээр баталгаатай засвартай Mobicom-оос авах боломжтой. Та бүхэн яг одоо миний гарт байгаа энэхүү гайхалтай утсыг авахыг хүсвэл Mobicom-ийн пэйжинд лайк дараад энэхүү видеог шеэрлээд комент хэсэгт яагаад энэ утсыг авмаар байгаа сэтгэлдээ бичээрэй. Цорын ганц ялагчдаа энэхүү гайхалтай утсыг мөн wireless цэнэглэгчийн хамт бэлгэлэх болно. Та бүхэнд амжилт хүсье.